За сайн байцгаана уу. За Apex Capital-ийн зүгээс өрөвдөг гадаад арилжааны нийлц судалгаа за Эрдэнэ Resource Development Corporation компаниар хүрэхэд бэлэн болсон байна. За тухайн компанийн хувьд болохоор Монголын хөрөнгийн бирж болон Торонтогийн хөрөнгийн бирж дээр одоо давхар бүртгэлтэй компани байгаа. За та бүхэн уул уурхай хайгуулын чиглэлээр үйлчлэгээ явуулдгийг нь ерөөхдөө мэдэх байх. Тухайн компани ханш одоогоор болохоор 0.41 Канада доллартай байгаа. За энэ нь болохоор өнгөрсөн 1 жилийн хугацаанд 13.89% өссөн тийм үзүүлэлттэй байна. Компани бүтцийг харж үзвэл доороо Эрдэн Монгол, Транс Алтай, Теран, Анян Ресорс гэсэн компаниуд ерөөхдөө охин компани байгаа. За тэгээд Эрдэн Монголын хувьд за сүлд MMC буюу MCC хөрөнгө оруулалттай компани 50% нь худалдаа авч ерөөдөө Эрдэнэ Ресорс 50% нь MMC 50% нь байдлаар эзэмшдэг байгаа. За компани хамгийн гол орд болохоор Баян Үндэ одоо буюу алтны төсөл байгаа. За энэ нь болохоор ерөөдөө яг Эрдэнэ Монголын харья гэж явж байгаа маа. За компани алтны төслүүд нь болохоор Баян Үндэ алтнаар улаан хар моргсон төслүүд байгуул. Зисний төслүүдийн хувьд болохоор 100 мод хөвийн хар гэсэн төсөлтэй байгаад байгаа. Компани ирэх жилүүдэд хамгийн анхаарал хандуулж байгаа төсөл нь болохоор Баян Үндэ алтны уурхайн төсөл байгаад байгаа. За энэ нь болохоор сүлд дурдсанчлан MMCT стратегийн түншлэлийн гэрээ байгуулж алтны төслийг одоо ерөөдөө нэлээд эрчимжүүлж эхэлж байгаа. За тэгээд тухайн төслийн хувьд болохоор дэлхийд илээр олборлох боломжтой хамгийн өндөр агуулгатай тиймэрхүү алтны төслүүдийн нэгдээ ороод явж байгаа. За төслийн хувьд гэх юм бол за 24-ний эцс хүртэл одоо үйлдвэр барьж дуусгах, тоног төхөөрөмж цорьлуулах гэх мэт ажлууд явагдаад 25 оны одоо 1-р үйлрлээс одоо анхны алт хүдрээ ерөөхдөө олборлож эхлэнэ гэсэн тийм төлөвлөгөөтэй байгаа мэлээ. За 25 онд алт олборлож эхэснээс 2-р жилээс 5-р жилийг дуустал жилд дунджаар 80 мянган тонн алтыг олборлох төсөлтэй байгаад байгаа. За компани тайлангаас авж үзэх юм бол за дийлэнх хөрөнгийн нийт одоо хэмжээг болохоор хайгуул үнэлгээний хөрөнгө эзэлж байгаа. За энэ нь болохоор 63.1 сая байгаад байгаа. За үүнээс түрүүний дурдсан Баян Үндэ төслийн хувьд болохоор 55.1 сая канад долларын үнэлгээ бүхий хамгийн өндөр ерөнхийдөө ордуудын нэгээр тооцогдож байгаа мэн. Компани зардлын хувьд авч үзэх юм бол сүүлийн жилүүдэд ерөнхий удирдлагын зардал бол хайгуул үнэлгээний зардлууд ерөнхийдөө тийм буурсан үзүүлэлттэй харагдаж байгаа. За тухайлбал 20 онд ерөнхий удирдлагын зардал 1.9 сая канад доллар байсан бол 23 оны 3-р үйлрлийн байдлаар 0.6 сая канад доллар болж буурсан байгаа. За хайгуул үнэлгээний зардлыг харах юм бол ч гэсэн ерөнхийдөө 10 оноос 23 оны хооронд бол ер нь нэлээд буурсан үзүүлэлттэй байж байгаа. Компани одоогоор нөө ашигтай ажиллаж эхлээгөө байгаа бөгөөд ерөнхийдөө 23 оны 3-р үйлрлийн байдлаар 133.8 сая канад долларын хоригдлогцсан алдагдaltaй байгаа. За энэ нь компаний нийт хөрөнгийн 142%-тай ерөнхийдөө тэнцэж байгаа. Компаний суурь үзүүлэлт бол өнгөрсөн хугацааны алдагдлын хэмжээ зэргийг харах юм бол одоо яг хөрөнгө оруулагчийн хувьд эсвэл тодорхой хэмжээнд өндөртэй хувьцаа гэж харагдаж байгаа. Гэсэн хэдий ч нөгөө талдаа компани хэрвээ 25 оноос одоо Баян Үндэ төслийн амжилттай хэрэгжүүлээд алтан олборлоод эхэлчих юм бол бас тодорхой хэмжээний эрсдлээ дагаад бас өгөөж бас өндөр байх боломжтой бүтээгдэхүүн байна гэж Apex-ийн зүгээс үзэж байгаа. За тэгээд та Эрдэнэ Resource Development Corporation-ийн хувьцааг за Монголын хөрөнгийн бирж болон Канадын хөрөнгийн бирж дээр аль ч хөрөнгийн биржээс нь Apex Capital-аар дамжуулан авах боломжтой. Тэгэхээр доорхоо доолбогдох мэдээллийн дагуу бидэнтэй холбогдож хувьцаанд хөрөнгө оруулалт хийгээрэй.